Энэ удаагийн томилолтоос ирлээ нэвтрүүлэг Өмнөний говьоос үзэгч та бүхэнд хүрч байна. Өмнөний говийн тэнгэрт Монгол Хятадын төрийн далбааг мандуулж, гашуун сухайтай ганц мод бомтыг хил дамнасан төмөр замын бүтээн байгуулалтын төслийг албан ёсоор нээлээ. Бүтээн байгуулалтын төслийг 21 жилийн өмнөөс хэлэлцэж эхэлсэн, 18 жилийн хугацаанд үргэлжилсэн гашуун сухайтай ганц мод бомтыг холбох төмөр замын хэлэлцээрт цэг тавьж, түүх бүтээж чадлаа гэдгийг засгийн газрын тэргүүн нээлтийн үеэр онцоллоо. Бүгд найрамдах Хятад ард улсын хооронд 1955 оны дэлгэрээр байгуулсан замын үд Ирээн төмөр замаас хойш хийгдэж буй хоёр дахь төмөр замын бүтээн байгуулалтын албан ёсны бүтээн байгуулалтын ажил ийнхүү 70 жилийн дараа эхэлж байна. Тийм ч учраас энэ бол түүхэн өдөр юм. Том төсөл хөдөлгөнө гэдэг бол өөрөө том эрх ашигыг хөндөнө гэсэн үг. Том төсөл хөдөлгөнө гэдэг бол өөрөө том сорилтуудтай нүүр тулж бас даван гарна гэсэн үг. Тийм ч учраас 2004 оноос эхлэн яригдсан. 2008 оноос эхлэн 18 жилийн хугацаанд үргэлжилсэн энэхүү хэлцээрт та бүхэн энэ ажлын хэсэг тэг тавин шийдвэрлэж энэхүү түүхийг бүтээж чадлаа. Хоёр улсын засгийн газар аливаа 3 дахь этгээдийг оруулахгүйгээр засгийн газар хоорондын хилдлийг урт хугацаанд тогтвортой байгуулж олон жилийн үл ойлголтол хамтдаа цэг тавьж чадлаа. Монгол Хятадын гашин сууд ганц модны төмөр замын хил холболт маань бол үндсэндээ замын үүдээс хойш бараг 60 жилийн дараа анх удаа манай хоёр дахь одоо төмөр замын ийм одоо бомбт болж ирж байна. За тэгэхээр энэ маш өндөр ач холбогдолтой. Бид одоо 10 гаруй жил хүлээлээ шүү дээ. 10 гаруй жил үндсэндээ бас энэ төсөл маань өөрөө гацсан байсан. За ингээд энэ төмөр зам холбогдсноор манай одоо бараа эргэлт, ялангуяа манай одоо түүхийн идүүдийн одоо ашигт малгайны түүхийн идүүдийн экспорт бол 2-оос 3 дахин нэмэгдэх ийм одоо бүрэн боломжууд нэмэгдэх юм байна. Тэгэхээр энэ бол одоо бидний гадаа хятад улстай энэ хил худалдаа, энэ одоо эдийн засгийн маш өндөр ач холбогдолтой ийм одоо бомбт болно цаашдаа. Өргөн бол нарийн царгаар одоо терминал байлаа. Тий, өөр тий одоо манайхаар бол чинь өргөнч цаашаа гарч нарийн ч наашаага ингээд орж ирж байгаа анхны ийм бомб болох юм байна. Тэгэхээр энэ бол өөрөө эргэлтийн хувьд, энэ юуны терминалын тээвэр логистикийн хувьд бол одоо бараа эргэлтийг маш хурдвчлах, тийм ээ, хурдан ийм богино хугацаанд ийм бараа эргэлтийг сайжруулах ийм л одоо технологид болно л гэсэн үг. Монгол улс төмөр замын салбарт олон жил хэлэлцэж хүлээсэн төслийг өнөөдөр бодитоор эхлүүлж байгаад миний бие чин сэтгэлээсээ талархаж байна. Гашуун Сүхбат ганц модын төмөр зам бол зөвхөн нэг бомтыг холбох зам бус, харин Монгол улсыг Бүгд найрамд Хятад ард улсын зах зээлтэй холбох стратегийн гарц, орон нутгийн хөгжил, чин ажлын байр, орлогын их үүсвэрийг бүрдүүлэх хөшүүрэг юм аа. 2004 оноос эхлэн яригдаж 18 жилийн турш улс төр, эдийн засаг, техник гээд олон талын ойлголцлын сорилтыг давж, эцэст нь хоёр улсын засгийн газар хоорондын хэлэлцээр байгуулж өнөөдөр ийнхүү бодит ажил болж байгаа нь түүхэн чухам чухал алхам бөгөөд алдсан цаг хугацааг нөхөх боломж хэмээн үзэж байна. Вьетнам Хятад улсын одоо ерөнхий сайдтай за өндөр түвшний улсууд манд олон удаагийн яриа хэлцлийн үр дүнд бас ингэж биелж байна. За ингээд энэ төмөр зам орсноор бол өмнө хийгдсэн байгаа төмөр замын бүтээн байгуулалт маань эдийн засгийн эргэлтэнд орно гэсэн үг. За өмнө одоо юу гэдгийг зөвхөн автомашинаар түүхийд одоо худалддаг байсан бол энэ удаа төмөр замаар одоо худалдаж тээвэрлэх ийм болцоо бүрдэж байна гэж үзэх хэрэгтэй. За энэ гэрээ маань бол гурван үндсэн одоо гэрээг цугт нь хийж байгаа. Нэг нь бол одоо тогтвортой худалдаа авалтын гэрээ, за барилга угсралтын ажил, за дээр нь одоо нүүрсний Эрдэнэс таван нүүрсний уурхайн хүчин чадлыг нэмэгдүүлэх гэсэн гурван ийм багцаар явж байгаа. За төлөвлөлтөөр бол одоо 22 сарын хугацаанд энэ төмөр зам маань бүрэн баригдаж дуусна. За энэ хэмжээгээр энэ хугацаанд бол яг вэ гэхээр Бүгд найрамдах Хятад ард улс руу хийгдэх эрдэс баялаг буюу нүүрсний худалдаа өснө л гэсэн юм. Гашуун Сухайтай ганц мод бомтын хил дамнасан төмөр замын бүтээн байгуулалтыг Монгол Хятад улсын төрийн тэргүүнээр анх 2004 оноос хэлэлцэж эхэлжээ. 2020 онд Монгол Хятадын хөлийн бомб тэдгээрийн дэглэмийн тухай хэлэлцээрт албан ёсоор тусгаж 2021 онд хоёр улсын төмөр замаар холбох хөлийн шугам дайрах өнгөрөх цэгийг тогтоосон нь төслийг хэрэгжүүлэх эрх зүйн үндэс тавигдсан чухал үе шат байлаа. Гурвыг цогцоор хамтын ажиллагааны хүрээнд, зарчмын хүрээнд хил дамсан төмөр замыг хамтран барих, нүүрс худалдах, худлан авах урт хугацааны гэрээ мөн нүүрсний уурхайн хүчин чадлыг нэмэгдүүлэх гэсэн бор хүчин чадал үйл ажиллагааг хэрэгжүүлэхээр тохирсон бөгөөд гурван гэрээний нэг болох хил дамсан төмөр замыг хамтран барих хэлцээрийг зам тээврийн яамнаас Хятадын талтай хэлэлцэн тохирч өнөөдөр гарын үсэг зурж баталгаажууллаа. Ийнхүү 21 жилийн хугацаанд яригдаж хүлээгдэж ирсэн Гашуун Сүхбат ганц мод боомтын хил дамсан төмөр замын санхүүжилтийг Эрдэнэс таван толгой хувьцаат компани гүйцэтгэхээр шийдвэрлэсэн. Бүтээн байгуулалтыг бид нар засгийн газар хоорондын хэлцээрээр зохион байгуулах ийм одоо шийдвэрийг гаргаад хэлцээрээ 2 сарын 14-ний өдөр, одоогоос яг 3 сарын өмнө хоёр улсын ерөнхий сайдыг байлцуулан одоо зурсан. За, өнөөдөр 5 сарын 14-ний өдөр энэ бүтээн байгуулалтын маань нээлт болж байна. За, энэ үеэр мөн урт хугацаанд нүүрс худалдах худлаа авах гэрээ, за мөн одоо уурхай хүчин чадлыг нэмэгдүүлэх ийм одоо хэлцээрүүдийг бас зурж эцэлсэн байгаа. Одоо маш хүнд цаг үе байгаа. Дэлхийн нийтээр худалдааны дайн өрнөсөн, одоо тарифын хямралд орсон ийм цаг үед хоёр улс бас хоорондоо гурвалсан гэрээг байгуулж чадсан нь бас их үр дүнтэй. Энэ гэрээний дотор орж байгаа нүүрс худалдах худалдаа авах гэрээний дагуу жилийн одоо экспортын дээрээ нэмэгдүүлж 5 сая тонныг 29 он хүртэл 27 сая тонныг гаргах ийм гэрээ давхар явж байгаа. За, 30 оноос хойш бол мэдээж жил болгон 20 сая тонн нүүрсийг экспортод гаргана. За, ингэснээр бол бид бүхэнд эдийн засгийн хувьд бол 1.5 тэрбум доллараар одоо орлого маань нэмэгдэх, экспортын маань төмөр замын экспортлох хэмжээ 30 сая тонноор давах гэсэн ийм одоо нэмэлт үр ашиг, ач холбогдлууд энэ дагуу байгуулагдж байгаа гэж ойлгож байна. За, өнөөдөр ингээд 1992 онд нээгдсэн Гашуун Сүхбаатын боомт маань төмөр замаар хоёр улсын одоо хил холболт ингээд эхлэх гэж байна. За, энэ ажил бол одоо олон жил яригдсан, 10 хэдэн жил гацсан ийм ажил байгаа. За, Бүгд найрамдах Хятад ард улсын талаас хийх юм хийдсэн. Тэгээд Монгол улсын талаас бас энд ирсэн. Энэ холболтын ажлыг одоо нэлээд олон жил одоо хоёр улс хилцэж байж одоо өнөөдөр ингээд одоо улсын их хурлаар шийдвэр нь гарч, за өнөөдөр ингээд нээгдэх гэж байна. За, ингэснээрээ бол одоо манай өдөрт одоо 1000 гаруй машин гарч байгаа энэ одоо экспортын боомт, тэгээд төмөр замаар одоо гаралт нь нэмэгдэж, улам одоо боловсронгуй болж, энэ одоо ачаа тээврийн одоо эмх зэгц одоо энэ дээр одоо бий болно. За, ингээд Монгол улсын одоо экспортын гарц нэмэгдэж, Монгол улсын эдийн засагт онцгой ач холбогдолтой. За, ер нь бол одоо Бүгд найрамдах Хятад ард улстай хоёр дахь боомтоор ингээд төмөр замаар холбогдох гэж байна. 70 гаруй жилийн дараа одоо замын үүдийн дараах төмөр замын холболт бол энд эхэлж байна. За, ингээд бас нүүрс экспортод гарсны бас 21 жилийн дараа төмөр замаар холбогдож байна гэж бол. За, энэ ажил маань одоо 22 сард багтааж дуусгахаар одоо Бүгд найрамдах Хятад ард улсын одоо төмөр замын мэргэжлийн хоёр компани шалгараад ингээд өнөөдөр ажил нь эхэлж байна. Монгол улсын парламенттай хамтарсан засгийн газар байгуулаж олон жилийн турш үргэлжилсэн томоохон төслүүдэд хөдөлгөж эхэлсний нэг нь төмөр замын бүтээн байгуулалтын төсөл юм а. Засгийн газар хоорондын хэлэлцээрийн дагуу гурвыг цогцоор хамтын ажиллагааны зарчмын хүрээнд хил дамнасан төмөр зам хамтран барих, нүүрс худалдах худалдан авах урт хугацааны гэрээ, нүүрсний уурхайн хүчин чадлыг нэмэгдүүлэх гэсэн гурван гол үйл ажиллагааг хэрэгжүүлэхээр тохиролцоод байгаа. Энэхүү гурван гэрээний нэг нь дээр дурдсан хил дамнасан төмөр зам хамтран барих хэлэлцээр юм а. Өнөөдөр үндсэндээ 17 жил гацсан төмөр замыг хил холболтын нээх гэж байна. Тэгээ яг ер нь бол өнгөрсөн хугацаанд бид энэ 17 жилд асар их боломж олдсон. Зүгээр яг одоо одоогийн байгаа юугаараа, одоо байгаа нөөцөөрөө бид их 18 орчим тэрбум долларын, зөвхөн одоо өнгөрсөн хугацаанд хэрвээ өнөөдрийн гаргаж байгаа хүчин чадлаараа гаргасан бол 18 тэрбум долларын. А дээрэс нь мөнгөний одоо эдийн засгт нөлөө гэж байдаг. Энэ бүгдийг ингээд нарийн тасах юм бол бүр 31.2 тэрбум долларын алдагдсан боломж гарч иж байгаа байхгүй юу. Энэ юу өнгөрсөн 12 сард Улсын их хурлын шийдвэрэнд гарсан энэ хил холболтын төмөр зам бидний хувьд бас говийн бүсээс сонгогдсон гишүүдийн хувьд бол өнгөрсөн 12 сарын 16-нд ирж танилцаад тэгээ энэ бол зайлшгүй одоо ингээд холбохгүй бол болохгүй л гэдэг байна. Нэг бодлын нэг харамсалтай гэдэг Монголын улс төр яаж эдийн засгаа алдаг тухай л ойлгох байхгүй юу? Талцсаар явж байгаа тартагтаа өрсөн тухай. Яг хаа эдийн засгийн энэ ач холбогдлын хувьд бол энэ чинь нэг 31 орчим тэрбум долларын манай улсын эдийн засаг хамгийн их дэм болох. Өнөөдөр манай улс чи яг үндсэндээ бол нэг нүүрсэл зарж амьдарч шээ манай улсын эдийн засаг нэг жилдээ нэг 15.2 тэрбум доллар нодноо олсон байна. Түүний чинь 9 тэрбум гаруй доллар нүүрс байгаа байхгүй. Тийм учраас хэд холболтын төмөр зам маш чухал. Манай улсын нүүрсний экспортыг нэмэгдэх их чухал юм байна. Ер нь бол энэ бүтээн байгуулалтыг одоо хийснээрээ бид нар энэ олон улсад за ер нь гол одоо экспортлогч энэ булуурхаан бүтээгдэхүүнэл одоо хоёр дахин их хэмжээгээр гаргах нь ийм л одоо болцоо үүснэ гэж ингэж үзэж байгаа. Тэгээд энэ өөрөө энэ эдийн засгийн эргэлтэнд бол маш их нөлөө үзүүлэх ийм л зүйл болж тийм. Одоо нөгөө манай Монгол улсын чинь төмөр замын стандарт нь өөрөө өргөн төмөр зам байгаад байдаг. Тэгээд эндээс нөгөө ирсэн гол төмөр зам маань өргөн. Одоо нөгөө талаасаас нарийн ийм хоёр төмөр замаар холбогдсноор яг өргөн төмөр замаараа нэг 40 орчим сая, за нарийнараа нэг 10 орчим сая ийм тонн нүүрсийг бол одоо нэмж экспортлох. Тэгээд зөвхөн нүүрс биш одоо нуулуурхан бүтээгдэхүүнээ бол нэмж экспортлох ийм л боломж хүрднэ гэж ингэж үзэж байгаа. Төмөр зам ашиглалтанд орсноор тээврийн зардал 2-оос 2.5 дахин буурч экспортын гарц 30 сая тонноор нэмэгдэж тээврийн орлого 300 сая Америк доллараар өсөх тооцоо гарчээ. Үүнээс гадна төслийн хүрээнд 200 байнгын 800 төр ажлын байр шинээр бий болж бүс нутгийн хөгжил хөдөлмөр эрхлэлтийг дэмжих бодит хөшүүрэг болох юм. Төслийн хүрээнд үндсэн 7 багц ажлыг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Үүнд төмөр замын дээд ба доод бүтцийн ажил, гүрэн байгууламж, эрчим хүчний дэд бүтэц, барилга байгууламжууд, тохиолдол холбооны систем, автозам дэд бүтэц, хийлэг айлын хяналтын зогсолбор зэрэг барилга байгууламжийг барих юм а. Худалдан авах гэрээ бол Монгол улсын засгийн газар Монгол улс болон Хятад улсын засгийн газар хооронд байгуулагдсан хэлцээрийн хүрээнд нүүрсний одоо Монгол улсад худалдан авалт хийж байгаа Хятадын төрийн өмчт хамгийн одоо урт хугацаатай гэрээтэй компаниуд гэсэн одоо яг тэр югаараа үнээрээ гэрээ нь хийгдсэн байгаа. Одоо бол яг юуны хамгийн одоо урт хугацаатай төрийн өмчт компани үн бол 59 доллар эдэн центтэй байгаа. А ер нь бол яг энэ гэрээ өөрөө 16 жилийн туршид нийтдээ 227 сая тонн нүүрс одоо нийлүүлэх тийм борлуулалтын гэрээтэй байж байгаа. Эхний одоо 2025-аас 30 он хүртэл 27 сая, 30 оноос хойшоогоо 220 200 сая гэсэн тийм одоо гэрээтэй. Төслийн нийт төсөв төртөгөө 902 тэрбум төгрөг. Улсын хурлын 2023 оны 68 дугаар тогтоолоор санхүүжилтийг Эрдэнэс 5 толгой хувьцаат компани хариуцсан гүйцэтгэхээр шийдвэрлэсэн байна. Гашуун Сүхбаатар ганц мод бомтын хил дамнасан төмөр зам нь Монгол улсын нүүрсний экспортын хэмжээ, тээвэр логистикийн чадвах, эдийн засгийн өсөлтөнд томоохон түлхэц болно. Энэхүү хил дамнасан төмөр замын бүтээн байгуулалт эхэлснээр засгийн газар хоорондын хэлэлцээрээ тохирсон Монгол Хятадын хөлийн бомтууд болох шивээ хүрэн сэхэ, бичигт зүүн хатавч, ханга мандал бомтууд төмөр замаар холбогдох нөхцөл бүрдэж байгаа бөгөөд үр дүнд нь нүүрсний экспортын хэмжээ 83 сая тонн байгаагаас 165 сая тоннд хүрэх. Жилийн экспортын орлого 1.5 тэрбум Америк доллараар нэмэгдэх. Монгол улсын нэг хүнд оногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 10,000 Америк долларт хүрэхэд чухал хувь нэмэр оруулах. Бас чухал өөрчлөлт авчрах, эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэх, харилцан түншлэлийг бий болгоход томоохон цогц төсөл үндсэндээ одоо эхэлж нээлттэй хийж байна. Сая одоо Монгол Улсын ерөнхий сайдын хэлсэнчлэн энэ 20 жилийн хугацаанд бас багагүй бэрхшээл зовлонтой тулгарч байж бас энэ цаг хугацаанд одоо энэ ажил явах болсонд бол баяртай байгаа. За манай 5 толгой төмөр зам компанийн хувьд бол энэ төслийн одоо техник эдийн засгийн үндэслэлүүдийг боловсруулах зураг төслийг нь захиалагчаар ажиллаж хийлгэж ажилласан. За ийм учраас одоо өмнө нь бас энэ Гашуун Сүхбаатын төмөр замын төслийг амжилттай хэрэгжүүлж чадсан хамт олон. Ийм учраас бас энэхүү дадлага туршлага дээр тулгуурлаж өнөөдөр Монгол Улсын засгийн газрын нэрийн өмнөөс одоо энэхүү том төслийг цаг хугацаанд нь чанартай үр бүтээлтэй хийлгэх юм томоохон одоо ачаа үүргийг бас хүлээж авч байгаа. Ийм учраас мэдээж одоо том төслийг дагаад хариуцлага байх хэрэгтэй учраас өнөөдрийн энэ өдрөөр бол бас л одоо томоохон хариуцлага бид бүхэнд манай хамт олонд одоо үүрэгдэж байна. За мэдээж энэ саяхан одоо Монгол Улсын ерөнхий сайдын хэлсэнчлэн за энэ ачаа тээврийн эргэлтийг бол нэвтрүүлэх хүчин чадлыг энэ цогц төслийн хүрээнд бол Үндсэндээ жилд 30 сая тонноос дээшээ болгоно. Энэ томоохон төслийн хүрээнд нийтдээ 247 одоо сая тонн нүүрсний урт хугацааны бас гэрээ хэлцлүүд давхар явагдаж байгаа. За манай компанийн хувьд бол одоо инженер техникийн ажилтныхаа одоо хүчин чадлын үндсэн дээр энэхүү төслийг зураг төсвийн дагуу одоо цаг хугацаанд нь хийлгэж дуусгах бол одоо чухал үүрэг хариуцлага хүлээж байгаа. Мэдээж аль болох одоо хугацаанаас нь өмнө одоо ашиглалтанд оруулах ийм одоо бодлого зорилттой ажиллана. Нэг хэдэн сарын өмнө одоо энэ төсөл ашиглалтанд орох нь өөрөө Монгол Улсын эдийн засагт одоо чухал ач холбогдолтой учраас бид бол хичээж ажиллана гэж ингэж бодож байгаа. Гашуун сухайтай ганц модоо хэлэд амлсан төмөр зам 1-р зэрэглэлээ. 1520 мм өргөн цариг, 1435 мм нарийн царгийн хос замтай. Гол замын урт 19.5 км, 8-аас 31 м өндөр дам болон хос замтай дүүрэн байгууламжтай байна. Өргөн царгаар жилдээ 30 сая тонн, нарийн царгаар жилд 10 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадалтай байхаар тооцож байна. Одоо энд одоо ингээд манай 5 толгой гашуун сухай төмөр замын одоо төгсгөл зам байгаа. За одоо тэгээ эндээс бид нэр барилгын ажил эхэлнэ. Одоо хил холбох төмөр зам маань одоо энийг үргэлжлээд Хятадын одоо ганц модын бомбны төмөр зам дээр одоо төгсөх юм аа. За мэдээж бомтын тээвэрлэх хүчин чадал 2 дахин нэмэгдэнэ. За мэдээж манай төсөл бол жилд 30 сая тонныг тээвэрлэх боломж үүснэ. За мэдээж эдийн засгийн хувьд бол аюул олон ач холбогдлууд байгаа. За манай төслийн хувьд бол одоо бид нэр нэгдүгээрт өргөн цариг маань Хятад ачаа таваараа буулгах юм логистикийн төвтэй болно. За мэдээж Хятадаас бас ачаа таваар Монголын газар нутагт орж ирж одоо буулгах юм бүрэн боломжтой болно. За энүүгээр одоо ийм хоёр одоо өргөн нарийн царгийн одоо төмөр зам хосолсон ийм одоо төсөл байгаа. За Та сайн хэлээ өргөн нарийн цариг гэдэг. Одоо бид яг энэ өргөн царгийн эхлэл хэсэг дээр зогсож байна тийм ээ. Энэ өргөн цариг явж хахад магадгүй тийшээ нарийн цариг гэж би бас ойлгоод байгаа. Ер нь бол энэ холбоо зам учраас бас их онцлогтой байгаа юм шиг. Тий, түрүүн би хэлсэн те. Өргөн цариг маань Хятадын талд орж ачаагаа буулгаад Хятадын нарийн цариг дээр ачаа таваараа ачаад цаашаага хөдлөх юм байгаа. А нарийн цариг маань болохоор бас одоо бид нар чи Хятадаас бас ачаа таваар авна шүү дээ, тий. Тэд маань болохоор бид нар шууд одоо Монголынхон газар нутаг дээр ачаа таваар аваад өргөн цариг дээр терминалаараа дамжуулж ачаад ингээд Монголынхон одоо нутаг руу тээвэрлэх бүрэн боломжтой болчих. За ер нь бол нарийн царгийн хүчин чадал бол 10 сая тонн жилдээ. За мэдээж өргөн царгийн хүчин чадал бол 30 сая тонн. Тий, одоо бид нар чи хилээ холбоцохоор чи эн чинь одоо өмнө нь бол одоо бид нар заавал одоо хилийн цэг хүртэл тээвэрлээд дараа нь машин руу ачаад дараа нь хил даасныхаа дараа буцаагаад вагон руу ачдаг ийм одоо үйлдэлтэй байсан бол энэ үйлдэл чинь байхгүй болчихж байгаа. Шууд хил гараад ингээ явчихж байгаа байхгүй. Тий. Төмөр замын төслийн техник эдийн засгийн үндэслэл болон наривчилсан зураг төслийг бүгд найрамдах Хятад ард улсын төмөр замын зураг төслийн корпорац гүйцэтгсэн бол барилга угсралтын ажлыг бүгд найрамдах Хятад ард улсын CRCC корпорацийн охин компани болох Хятадын төмөр замын барилгын гүүрийн инженерийн товчоо групп хийж хэрэгжүүлнэ. Энэ компани нь дэлхийн шилдэг 500 аж ахуйн нэгжийн 43 дугаар өрнөлттэй. CRCC корпорацийн 100%-ийн охин компани. Бүгд найрамдах Хятад ард улсын барилгын ажлын ерөнхий гүйцэтгэгчийн тусгай зэрэглэлийн зөвшөөрөлтэй. 2100 гаруй ажилтнтай жилийн борлуулалтын орлого нь 7 тэрбум Америк доллар. Бүгд найрамдах Хятад ард улсын төмөр замын тэргүүлэх зэргийн барилгын компани юм а. Энэ удаагийн товлолтоос ирлээ нэвтрүүлгээр эх орны өмнө зүгт хоёр улсын хооронд 70 гаруй жилийн дараа хийгдэж байгаа томоохон бүтээн байгуулалтын үйл явцыг үзүүлэхийг зорилоо.